За гэр бүлийн гишүүдийн хооронд үүссэн харилцаа, гэр бүлийн харилцаа гэх бөгөөд гишүүдийн эрх үүрэг, гэр бүлд эзлэх байр суурь, нас хүүс зэргээс нь хамааруулаад гэр бүлийн харилцааг үндсэн хоёр хэсэгт бол ангилдаг. Эхнэр нөхрийн хооронд үүсэж байгаа харилцаа гэр бүлийн цөм харилцаа буюу суур харилцаа гэж үздэг. За харин эцэг эхчүүдээс хүүхдүүд хоорондоо мөн өвөө эмээтэйгээ харилцаж байгаа харилцааг бол гэр бүлийн дэд харилцаа гэж үздэг. За тухайн гэр бүл амжилттай байж, доктортой байх вэ? Хэр зэрэг эрүүл насан туршийн гэр бүл байх вэ гэдэг бол эхнэр нөхөр хоёрын хоорондын харилцаанаас шууд хамаардаг. Нийгмийн янз бүрийн бүлгүүдийн харилцаанаас ялгаатай гэсэн үг. За нэгдүгээрт нь бол маш их хүлээлт ихтэй байдаг. Гэрлэлтээс гэрлэлтийн бодит үнэн хоёрын зөрүү их байх тусмаа гэр бүлийн харилцаанд гомдол, сэтгэл ханамжгүй байдлууд бий болж идэг. Хүнийг хүндэтгэх, хайрлах, хүнлэг ясны хамгийн дээд утга учирыг бол шаардаж байдаг. Хүнийг яаж хайрлах юм, яаж хүндлэх ёстой юм бэ? Тэр бүхэн гэр бүлд дээд утгаараа байж иж тэр гэр бүл бол эрүүл аз жаргалтай доктортой байх үндэс нь бол бүрэлддэг гэсэн үг. Бие биедээ итгэж найдсан, халуун дулаан, харилцсан бие биенийгээ хүндэлсэн, хайрлсан, илүү их ирээдүйдээ итгэлтэй, бат бэх, зорилгоор баримжаалсан харилцаа байх хэрэгтэй байдаг. Хэдий ч хосуудын хооронд нийцэл зохицол, дасан зохицох, хүлээн зөвшөөрөх, бие биенийхээ дутууг нөхөх тэр хэв маяг хэдий ч бий болно. Төдий чинь энэ төрлийн харилцаа бол илүү сайн байдгаа гэж ингэж ойлгож болно. Ёс зүйн өндөр шаардлага бүхий үнэнч эрхэм нандин ариун нандин харилцаан дээр суурилдаг. Хэрвээ эхнэр нөхрийн аль нэг нь бие биенээсээ уруух юм бол тэр гэр бүлийн харилцаанд ан цав үүсдгээрээ маш их эмзэг, мэдрэмтгий ийм харилцаа байдгаа. За гэр бүлийн харилцааны мөн чанар бол үндсэн 5 агуулгыг өөртөө багтааж байдаг. Эдийн засгийн харилцаа явагддаг, гэр бүлд хууль зүйн харилцаа, сэтгэл зүйн харилцаа, ёс зүйн харилцаа, гендрийн харилцаа бол явагддаг. Ийм учраас гэр бүлийн харилцааг зохицуулж байгаа эрх зүйн зохицуулалтуудад энэ 5 төрлийн харилцааг бол хуульчилж өгсөн. Гэр бүлийн харилцааны мөн чанар ямар байгаагаас нь хамааруулаад үндсэн 2 хэв маягт хуваадаг. За нэгдүгээрт нь бол эрүүл гэр бүл. Гэр бүлийн гишүүдийн хоорондын харилцаа, хүндлэл, хайр халамж сайн, хувь хүний төлөвшил хөгжил хэвийн явагддаг. Гишүүдийн сэтгэл санаа тайван амгалан байдаг, амар тайван аз жаргалтай гэр бүлийг эрүүл гэр бүл гэж нэрлэдэг. За харин гэр бүлийн гишүүд нь бие биенээ хүлээн зөвшөөрөх, нээлттэй байх, эерэг уур амьсгал, харилцан ойлголцол, хайр хүндлэл, баяр хөөрийн хомсдолд орсон ямар нэг хэлбэрийн хүчирхийллийн харилцаатай гэр бүлийг бол эрүүл бус гэр бүл гэж тодорхойлдог. Өнөөдөр дэлхийн бүхэл улс орнуудын засгийн газар төр баримталж хэрэгжүүлж байгаа бодлогын нэн тэргуунд бол энэ гэр бүлийн орчныг эрүүлжүүлэх, эрүүл бус харилцаатай гэр бүлд тусламж дэмжлэг үзүүлэх, нөхөн сэргээх, үйлчлэгээ үзүүлэх энэ зүйл дээр бол илүү анхаарал хандуулж байгаа. Залуу гэр бүлийн харилцаа, дунд насны гэр бүлийн харилцаа, ахмад насны гэр бүлийн харилцаа хэмээн шинжилгээ ухаанд бол авч үздэг. Хосуудын хамт амьдарсан цаг хугацаа, сэтгэл хөдлөлийн мэдрэмж, амьдралын туршлага, нас хүүс зэрэг нөхцөл байдлаас хамаарат амьдралын туршид үргэлжлэх харилцааны хэм маяг нь бол өөрчлөгдөж байдаг. За тухайлбал гэр бүлийн социологийн үндсэн онол болох зөрчилдөөний онол гэр бүлийн хосуудыг ямар ч зөрчилгүй, тэмцэлгүй байх ёстой гэхээс илүүтэй зөрчилдөх асуудал гарвал түүнийг хэрхэн зүй зохистой шийдэх вэ гэдэг тэр арга замыг нь л хэлж ойлгуулж тэр чадварыг л эзэмшүүлэхэд бол зайлшгүй анхаарах шаардлагатай гэж тухайлбал үздэг. За тэгвэл гэр бүлийн социологийн солилцооны онол хосуудын хооронд сэтгэл зүйн тий хэрэгцээний солилцоо хэдий чинээ явагдаж байна. Төдий чинээ хосуудын хоорондын тий харилцаа сэтгэл ханамж бол илүү их бат бөх байдаг учраас хосууд тий хэрэгцээг мэдрэх тал дээр илүү анхаарлаа хандуулах шаардлагатай гэж үзсэн байх жишээтэй.
За гэр бүлийн харилцааны хамгийн чухал зүйл бол зөв зан харилцаа, хүндлэл, ёс суртахуун юм. Энэ бол өөрөө гэр бүлийн харилцааны цөм үнд зүйл нь гэсэн үг. За гэр бүл доторх харилцаа нь гэр бүлийн гишүүдийн сэтгэл зүйн уур амьсгал, зан суртахууны төлөвшлөөс ихээхэн хамаардаг. За Олсоны аргачлалаар бол гэр бүлийн гишүүдийн хоорондын нэгдэл, нягтрал нь тэр гэр бүлийн харилцаа эрүүл тогтвортой байхад чухал нөлөө үзүүлдэг гэж утсан. За гэр бүлийн гишүүдийн хоорондын нягтралыг бол 6 үндсэн үзүүлэлтээр тодорхойлно гэж энэхүү аргачлалд авч үздэг. За нэгдүгээрт нь гэр бүлийн гишүүдийн сэтгэл хөдлөлийн холбоо гэж байна. Гэр бүлийн гишүүд нэгнийгээ хэр зэрэг хайрладаг, хүндэлдэг, гэр бүлийн гишүүдийн хоорондын тэр сэтгэл зүйн холбоо ямар байна вэ гэдгийг тодорхойлно гэж утсан. Үүнээс хамаарна гэж утсан. За хоёрдугаарт нь гэр бүлийн харилцааны мөн чанар, гэр бүлийн гишүүдийн хандлага, бие биендээ хандж байгаа хандлага ямар байгаа вэ гэдэг нь нэгдэл нягтралыг тодорхойлох чухал хүчин зүйл гэж утсан. Тухайлбал гэр бүлийн гишүүд бие биендээ хэд шүүмжлэлтэй ханддаг уу? Эсвэл туслан дэмжих хандлагатай юу, бахархан хүндлэх хандлагатай юу, магтан сайшаа хандлагатай юу гэдгээс хамаарна гэж утсан. За 3 дугаарт нь гэр бүл доторх шийдвэр гаргах байдал нь нэгдэл нягтралыг тодорхойлох 3 дахь хүчин зүйлээ гэж утсан. За тухайлбал зөвхөн нөхөр шийдвэр гаргадаг эцгийн эрхт гэр бүл юм уу? Зөвхөн ээж нь шийдвэр гаргадаг эхийн эрхт гэр бүл юм уу? Харилцан зөвшөөрөлтөд шийдвэр гаргадаг эгалитар гэр бүл юм уу гэдгээс гишүүд хоорондын нэгдэл нягтрал бол хамаарх нь байна. За 4 дугаарт нь гэр бүл чөлөөт цагаа хэрхэн өнгөрүүлж байгаа вэ гэдэг нь гэр бүлийн гишүүдийн нэгдэл нягтралд чухал хамааралтай гэж үзсэн. За тухайлбал гэр бүлийн гишүүд амралтаараа ая тухтай үр бүтээмжтэй цагийг гэр бүлдээ гаргадаг хэсэг, гэр бүлийн хамтын спортоор хичээлэх, хамтдаа аялах ч гэдэг юм уу, тэр хамтын цагууд ямар байгаа вэ гэдэг бол их чухлаа гэж үзсэн. За 5 дугаарт нь гэр бүлийн гишүүдийн хүрээлэл, гэр бүлийн гишүүд хоорондын нэгдэл нягтралд чухал хүчин зүйлтэй. За гэр бүлийн дотоод болон гадаад харилцааны хүрээгээ хэрхэн зүй зохистой тодорхойлж чадсан бэ гэдгээс энэ бүхэн бол хамаарна гэж ингэж үзсэн. За 6 дугаарт нь гэр бүлийн гишүүдийн хобби буюу хамтын сонирхол, хамтын үнд зүйл нь гэр бүлийн гишүүдийн нэгдэл нягтралыг тодорхойлох чухал хүчин зүйл болно гэж ингэж үзсэн байгаа. За тэгэхээр Олсоны нэг дэх аргачлал буюу гэр бүлийн гишүүд хоорондын нэгдэл нягтрал нь бол энэ 6 зүйлээс бол хамаардаг. Энэ 6 зүйлийг гэр бүлийн гишүүд зорилготойгоор анхаарч, арчилж, тордож, санаа тавьж байх юм бол гэр бүлийн гишүүдийн нэгдэл нягтрал сайн байх бөгөөд гэр бүлийн харилцаа эрүүл байна гэж үзсэн. За гэр бүлийн гишүүдийн хооронд дасан зохицох, хүлээн зөвшөөрөх, нэгнийгээ байгаагаар нь хүлээж авах тэр үйл явц хэдий чинээ сайн байна, төдий чинээ гэр бүл тогтвортой байна гэж үзсэн. За энэ дасан зохицох чанарыг тодорхойлдог 5 үндсэн үзүүлэлтийг бол олсон боловсруулсан байна. За нэгдүгээрт нь бол гэр бүлийн дотоод дүрм. Тухайн гэр бүлд баримтлах дүрм буюу амьдралын хэм хэмжээ, хэм маяг, болон болохгүй зааг ялгаа бол маш чухлаа гэж үзсэн. За хоёрдугаарт нь бол гэр бүлийн манлайлал. Тухайн гэр бүлийн гишүүдийн манлайлал, за мөн түнчлэн гэр бүл дотор хэн нь манлайлагч вэ гэдэг энэ зүйл бол маш чухлаа. За 3 дугаарт нь үүрэг хариуцлага биелүүлж байгаа байдал. Нийгмийн болон гэр бүлийн гишүүдийн өмнө хүлээх үүрэг хариуцлага нь тухайн гэр бүл хэдий ч нэ сайн биелүүлнэ, төдий ч нэ бол гишүүд хоорондын тасан зохицол бол сайн явагдана. За 4 дугаарт нь бол гэр бүлийн дотоод гадаад хяналтын түвшин ямар байх вэ? Тухайлбал гэр бүлийнх нь нэг гишүүн буруу муу зүйл хийгээд яваад хахад гэр бүлийн гишүүд нь мэдэхгүй байгаа тохиолдлууд байдаг. За хүүхэд нь буруу зам руу орсон байхад ээж аав нь мэдэхгүй байгаа тохиолдлууд байдаг шүү дээ. Тэгэхээр нөгөө дотоод гадаад хяналт ямар байна вэ гэж үздэг. За 5 дугаарт нь бол тухайн гэр бүл хүүхдээ хүмүүжүүлж байгаа байдал. Хэрхэн хүүхдээ хүмүүжүүлж байна вэ? Хүүхдээ хүмүүжүүлэх үүргээ хэр сайн биелүүлж байгаа вэ гэдгээс тухайн гэр бүлийн гишүүдийн хоорондын тасан зохицох чанар бол хамаарна гэж ингэж
үздэг байгаа. Бид машин жолоодохын тулд жолооны дамжаанд суралцдаг. Амьдралын энэ их далайд гэр бүлийнхээ амьдралыг жолоодохын тулд юунд суралцахгүй зөвхөн сэтгэл хөдлөлөөрөө эсвэл өөрийнхөө өссөн орчноос авсан тэр л одоо амьдралын туршлагаараа хандаж бол хизээж болохгүй шүү гэж зөвлөмөр байна. За гэр бүлийн орчин, гэр бүлийн харилцааны орчин, тэр дундаа эцэг эхийн хоорондын харилцаанаас хүүхэд юуг мэдэрч сонсож ойлгож байгаа вэ гэдг нь таны хүүхдийн ирээдүйн амьдралд одоо бэлтгэгдэж байгаа тэр үйл явц процессын суурь үндэс байдаг юм шүү гэдгийг хэлмээр байна. Монголчууд өглөж биш үлгэрлэж хүмүүжүүлээ гэж одоо ирсэн. Тэгэхээр ээж аав бид өөрсдийнхөө харилцаа хандлагыг илүү их анхаарч иж түүгээр дамжуулж одоо хүүхдээ хүмүүжүүлнэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Аав ээж хоёр нь бие бинийгээ хайрлаж байгааг харж өсөж байгаа хүүхдийн уураг тарих бол хамгийн аз жаргалтай байдаг. Харин аз жаргалтай уураг тарих бол амжилттай сайн суралцдаг гэдгийг шинжлэх ухаан нотолсон учраас гэр бүлийн харилцааны орчин чинь таны хүүхдийн хүмүүжил төлөвшил хөгжлийн одоо анхдагч орчин шүү гэдгийг санах хэрэгтэй гэдгийг одоо хэлмээр байна. За гэр бүлийг амьдралын мөчлөгийн хувьд залуу гэр бүл, дунд насны гэр бүл, ахмад гэр бүл хэмээн 3 ангилдаг. За энэ дундаас залуу гэр бүлийн одоо харилцааны асуудал, ялангуяа сэтгэл зүйн асуудал бол хамгийн их анхаарал татдаг. Тийм ч учраас залуусуудын эхний 5 жилийг бол хямралын үеийн 5 жил гэж үздэг. За энэхүү 5 жилд нөгөө дасан зохицох, хүлээн зөвшөөрөх процесс явагдаж байдаг. Хэрвээ энэ одоо процесс сайн явагдахгүй бол эхний 5 жилдээ залуусууд хамгийн их одоо салах магадлал өндөр байдаг. За тийм учраас нөгөө хямралын үеийн 5 жил гэж бол нэрлэдэг. Залуусуудын хувьд амьдралын эхлэл үе гэдэг бол хамгийн хүнд үе байдаг. Яагаад гэвэл ганцаараа байхад эрх нь илүү үүрэг нь бага байсан бол хоёулаа болсноор эрх нь хязгаарлагдаж үүрэг нь нэмэгдэж эхэлдэг. За амьдралын бүхэл асуудлууд дээр дандаа одоо эхлэл байдаг учраас ямар шийдвэр гаргах вэ гэдэг асуудалтай тулгарч идэг. За ийм учраас залуусуудад бол хэд хэдэн зүйлийг заашгүй анхаарах шаардлагатай гэж үздэг. За юу вэ гэхээр хамтын амьдралд эхлээд одоо маш сайн суралцах хэрэгтэй. За үүний тулд бол гэр бүлтэй холбоотой бүхэл ажлуудаа эхнээсээ төлөвлөж сурах хэрэгтэй. Гэр бүлийн өмнө хүлээх үүрэг хариуцлагаа бол хамтдаа хуваалцаж сурах хэрэгтэй. За бүхэл асуудалд хамтын сэтгэл зүгээр хандах бол заашгүй шаардлагатай гэж үздэг. Яагаад гэвэл нөгөө би гэдэг энэ үзлээсээ бид гэдэг үзэл рүү бол маш яаралтай одоо орох шаардлагатай гэж ингэж үздэг байгаа. Нэгнийхээ сэтгэл санааг хуваалцаж сурахад суралцах ёстой. Баяртай байна уу, жаргалтай байна уу, зовлонтой байна уу, гунигтай байна уу, тэр бүх зүйл дээр одоо нэгнийхээ зүрх сэтгэлийг хуваалцаж амьдралын туршиг тулгуур болох энэ замд бол залуусууд эхнээсээ суралцах ёстой. Түүнээс чиний л асуудал, чи өөрөө асуудлаа шийдээ, би оролцохгүй гэдэг ийм бие төвхтэй байх нь бол амьдралыг цааш нь нэг их бат бэх байлгаж бол чаддаггүй. За ярилцаж, ойлголцож, зөрчилтэй асуудлуудаа одоо тухай бүрдэнд шийдэж сурах нь бол маш чухал байдаг. За нэгэндээ хэд шүүмжлэлтэй хандахгүй байх, хүлээцтэй, төвчээртэй байх, харилцаандаа хяналт тавьж биеэ барьж сурах, за мөн түнчлэн эхнээсээ нэгэндээ итгэж сурах, гомдлоо хэлж сурах, талархлаа хэлж сурах гэд нээлттэй буюу сэтгэл хөдлөлөө илэрхийлж сурах нь бол илүү байгаагаараа нэгэндээ танигдах алхмуудын эхлэл болно гэдгийг бол заашгүй ойлгох хэрэгтэй. Залуу гэр бүлүүдийн хувьд заашгүй тулгардаг бэрхшээлүүд байдаг. За тухайлбал хүүхдийг өсгөж хүмүүжүүлэхтэй холбоотой бэрхшээл, бие дааж амьдрахтай холбоотой бэрхшээл, санхүүгийн асуудал, орон сууцны асуудал гэдэг эдгээр асуудлууд маань бол бүхэл залуу гэр бүлүүдэд тулгардаг асуудал гэдгийг ойлгох ёстой. Түүнээс биш зөвхөн одоо манай гэр бүлд л энэ асуудал тулгараад байна. Би эсвэл одоо буруу сонголт хийчихсэн болов гэдэг ийм төөрөгдөлт бол залуусууд бас их автдаг учраас энийг бол анхаарах зайлшгүй шаардлагатай. За тэгээд ер нь бол хамтын үнд цөлийг маш богино хугацаанд бий болох хэрэгтэй залуусууд ирээдүйн хамтын зорилгоо тодорхойлоод түүнийхээ төлөө тууштай байх, сайхан дурсамжийг бүтээх, хамтын сонирхол, хоббитай байх, хайр халамжаар нэгнийгээ дүүргэх, хамтдаа одоо гэр бүлийн баяр тэмдэглэдэг байх, гэр бүлийн сайхан уламжлалтай болох, бие биедээ үргэлж тусалж дэмжих гэх мэтчлэнгээр энэ зүйлүүдийг бол одоо хийж суралцах нь илүү гэр бүлийг тань бат бэх болгож хамтын үнд цөлтэй болгоход тусалдаг гэдгийг бол
залуу хосууд маань ойлгох хэрэгтэй. Тэгээд эхний жилүүдийн хямралыг даван туулаад илүү бие бинийгээ байгаагаар нь хүлээж авч хүлээн зөвшөөрсөн цагт насан туршийн гэрэлтийн суурийг бат бэхээр тавьдаг юм шүү гэдгийг